болохоор би та нарт хийсэн юмаа танилцуулга. Би болохоор гурван юм хийсэн. Энэ болохоор нэгийг нь өнөөдөр хийгээд дөнгөж хийсэн. Тэгээд нөгөө хоёрыг өчигдөр хийсэн те. Өчигдөр унтахдаа амжаад хийсэн. Өчигдөр 7 цаг болж байхад хийсэн мөлүү. За, өчигдөр хийснийгээ танилцуулъя. Шоколад гэсэн байгаа. Тэгээд би шоколаданд дуртай болохоор энийг хийсэн. Тэгээд энэ болохоор удахгүй шинэ жил болох гэж байгаа. Шинэ жилийн баярын мэнд гэдэг юм хийсэн. Тэгээд ийм юм хийсэн байгаа. Дарж. Ийм юм хийсэн. Дөнгөж хийснийх нь аймар сонирхолтой за юу. Sour candy байгаа. Sour candy дотор нь одоо sour candy байгаа. Би тэгэхдээ тэр хуурамч sour candy л дээ, цаасаар хийсэн. За, тэгээ би та нарт маш удаагүй найрлага. За, өнгө оруулагч, элсэн чихэр нүүрс ус, найрлага, кислота нүүрс ус 12 мл, сахар 17 мл, будаг, ПАД давс. Тэгээ он сар өдөр 2026 оны 10 бүгдийг зохиогоод хийсэн юм аа. Сонин болчихсон байж магадгүй. Тэгээд ийм юм хийсэн. За, одоо би дуу дуулж үзүүлнэ. We get the money on a sofa, I now take a baby on a baby high night take a baby can I what's going on and I say hey yeah hey yeah I'm okay and I was going on and I. Ингээ хүмүүс намайг фильтр ашиглаад байна гэдэг. Би яг үнэндээ фильтр ашиглаад байдаг. Одоо энэ дээр ч гэсэн одоо би фильтргүй нүүрээ үзүүлье. За, миний яг гоё байгалиар байдаг миний фильтр дүр байгаа. Ялгаагүй байж магадгүй. За, тэгээд миний бичлэгийг үзэж дэмждэг, намайг муулдаггүй дэмждэг, subscribe дарчихдаг тийм хүмүүстэд баярлалаа. Яг өнөө миний subscribe 37 хүрсэн байна. Үнэхээр гайхалтай. За, тэгээд subscribe дараа, лайк дараарай. Баяртай.